Халах Дөрвөн аймгийн зүүн хязгаар төсөц Сэцэнхан аймгийн Хурцун төвдөнгийн гошуу агуу их Югзүр хотогтын шавь нутаг. 1923 оны засгийн газрын 38 дугаар тогтоолоор Хурцун төвдөнгийн гошууг Зотолхон уулын гошуу болгож 1924 оны хавар тус гошууны анх дугаар хурал зохион байгуулагдаж Баян цогт Баян уул урт цагаан аваа гэсэн 3 сумтайгаар байгуулж 1925 оны 5 дугаар сарын 29-ний өдрийн засгийн газрын тогтоолоор Югзүр хотогтын шавьийг Эрдэнэсаgaan уулын хошуу болгож зүүн төв гэсэн 2 сумын төвтөөгөөр байгуулсан байна. 1942 онд шинээр байгуулагдсан Явхлан Чарга аймагт Зотол урт зэрэг сумыг шилжүүлж 1961 онд сумыг нэгтгэн Эрдэнэсаgaan гэж нэрлсэн төвхтэй байдаг. Хатгин төмний нутаг Эрдэнэсаgaan сум нь илүү нугламд үзэмчин шилмэл үйлдвэрийн хоныг өсгөн үржүүлдэг. Газар нутаг нь тал хэрийн бүсэд оршдог учраас сөд өвс, царван, бонго зэрэг ховор эмийн ургамлууд олноор ургадаг. Сүхбаатар аймгийн Эрдэнэсаgaan сумын засаг даргын тамгийн газар нь 33 хүний бүрэлдэхүүнтэй төрийн үйл ажиллагааг явуулж байгаа бөгөөд засаг дарга, засаг даргын орлогч, 8 багийн засаг дарга, нийт 10 улс төрийн албан хаагч, төрийн захиргааны 14 төшмөд, төрийн үйлчилгээний 9 ажилтнтай төрийн үйл ажиллагааг ард иргэдэд чирэгдэлгүй тэгш сайн хөргөн ажиллаж байна. За 2018-аас 19 оны үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол өнөө жил манайд сумын 4 хатлангийн салаа компани ажиллаж байна. Энэ компаниудаас бид гэрээгээр 6,000 орчим боодлов буюу 100 тонн өвс бэлтгэж өвлийн нөөцийг бэлдэж ингэж ажиллаж байна. Эхнээсээ бид татан авалтаа аваад хураалтын үйл ажиллагааг ингэж эхэлж байгаа. Энэ намрын хувьд бол манай сум зуншлах сайхан байсан, намаржилт сайхан, мал зүрэг тарган затгалан ийм сайхан намар, урт сайхан намар болж байна. За үйлчлэлийн бэлтгэл ажлын хүрээнд төв суурин газрын бэлтгэлүүд бол ерөнхийдөө хангагдсан. Биднэрт хүлээгдээд байгаа ажил бол энэ сумын төвийн шинжилэл төсөл хөтөлбөрийн хүрээнд хийгдэх ёстой. 5 төрлийн ажил нэлээд их удаашралтай байгаа. Тухайн компани хариуцлагагүй улмаас энэ үйл ажиллагаа ашиглалтанд орохгүй 3-4 жил болж байна. Энэ намар халаалтынх нь гисхийг хүлээлцүүлэх гэсэн ийм чигтээ ажиллаж байгаа. Энэ үйл ажиллагаа бүрэн дүүрэн ашиглалтанд орвол Эрдэнэсаgaan сум нэгдсэн халаалтанд орох ийм болцоо нөхцлөөр хангагдах юм аа. За бусад үйлчлэлийн бэлтгэл ажлуудыг бол засвар үйлчлэгээ байгууллагын ажлууд бол бүрэн дүүрэн гүйцэтгэж дууссан байгаа. 2007 оны ерөнхийлөгчийн 97 дугаар зарлагын дагуу төрийн албаны нээлттэй өдрөлийг зохион байгуулж ингэж эхлэх гэж байна. Тэгээ энэ үйл ажиллагаатай холбогдуулаад бид өхөн зорилт төлгийн 4 өрхөд сум аймгийн засаг даргын мөрийн готвор тусгагдсны дагуу 4 гэрийн тусламж үзүүлж мөн ард иргэдийнхээ тусламж дэмжлэгээр хил хамгаалах байгууллагын үйл ажиллагааг дэмжиж хөрөнгө оруулалтаар хандив цуглуулж 8 моцоглыг 8 тусдад гардуулах ийм ёслолын ажиллагаа болж дээрээс нь намрын өдрүүдэд зохион байгуулагддаг алтан намар үзэсгэлэн худалдааг зохион байгуулах ийм үйл ажиллагаануудыг сумдаа өнөөдөр зохион байгуулж ажиллах гэж байна. За сумын иргэдийн төлөөлчдийн хурал нь өнгөрч 2018 онд ээлжид болон ээлжид тус 4-5 дугаар хуралдааныг зохион байгуулж хуралдууллаа. За энэхүү хуралдаанаар сумын засаг даргын 2017 оны ажлын тайлан, мөн 2017 оны нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэл, за 2018 оны нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн төлөвлөгөө чиглэл, за мөн 2016 оны төсвийн гүйцэтгэл, 2017 оны хүлээгдэж буй гүйцэтгэл, мөн 2018 оны төсвийн төсөл, за мөн
орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2018 онд хийж хэрэгжүүлэх ажлын жагсаалт. За одоо мөн 2017 оны төлөвлөгөөний одоо биелэлт 2018 оны төсвийн газар зохион байгуулалтын төсөл зэргийг одоо хэлцэж баталж ажилласан. Төр захиргааны байгууллага үйл ажиллагаагаа сурталчлах төрийн албаны нээлттэй өдөрлөг инхүү эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн манай Эрдэнэсаgaan сумдаа нас ингээд уламжил болоод явах зохион байгуулагдж байгаа энэ сайхан нээлттэй өдөрлөг одоо төрийн үйл ажиллагааг түмэндээ өргөх, төргөн шуурга хүргэх, төрийн үйл ажиллагааг таниулах энэ сайхан өдөр маань өнөөдөр ингээд сайхан зохион байгуулагдж байгаа бид бүхэн баяртай байна. Та бүхнийгээ хүрэлцэн ирсэнд баярлалаа. Өдөрлөгийн үйл ажиллагааг тохиолдуулаад төрийн албаны үйлчлэгийг бас ард иргэд таниулах, сурчлах зорилгоор мөн хил хамгаалах туслах хүчний зөвлөлгөөс Эрдэнэсаgaan сумын 8 багийн ард иргэдийн хандиваар Эрдэнэсаgaan сумын хэдийн цэргийн ангидаа 8 очигд бас очиодоо ангидаа бас 8 очигд инхүү бас хандиваар тусламж үзүүлж байгаа. Та бүхний өмнө энэхүү арга хэмжээндээр мөн мэдээлэл хийхээр хөдөлмөр халамж үйлчлэгээний байцаагч шин цэцгийг урьж байна. За ингээд манай нийгмийн хамгааллын бодлогоос одоо хэрэгжүүлж байгаа 2 том төсөл хөтөлбөрүүд байгаа. За энэ нь болохоор аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр тусгагдсан. За энэ болохоор өрхийн хөгжлийг дэмжих гэдэг энэ нийгмийн бодлогын хилцээс хэрэгжүүлж байгаа. За манайхтай хамтраад манай сумын нийт одоо сумын засаг даргын мөрийн хөтөлбөрт сонгогдсон тухайн жилдээ хөгжүүлэх ёстой өрх гэж одоо сумын засаг даргын ажлын хөтөлбөрт ордог байгаа. За энэ хөтөлбөрөөс манайх сонгоод 4 одоо зорилтууд бүлгийнхаа өрхөд өргөө цагаан гэрээ гардуулах ийм ажиллагаа явуулж байгаа. За мөн манай хөгжлийн бэрхшээлтэй 2 ахмад нас нь одоо өөрөө одоо нөө суух тэрэгцрийг ингэж одоо манай сумын засаг даргаас ингэ гардуулж байгаамаа. Ингээд олон сайхан үйл явдлууд давхацсан өдөр байлаа. Аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрийн хүрээнд Сүхбаатар аймгийн Эрдэнэсаgaan сумын 4 иргэнд өргөө цагаан гэр гардуулах ёслолын ажиллагаа болж сумын өдөрлгүүд эзэд нь хүлээлгэж өглөө. За ингээд сум орон нутаг мань ингээд намаа өргөө цагаан гэртэй болгож өгсөн баярлаа гэж хэлээ та. Тэгээ би л одоо ингээд өргөдлөгөөсөн эмэгтэй гэдгээр ингээд одоо ингээд орон нутагтаа хийх зорилго бүлгээр ингээд ажил тусламж төрөндөө тусалж байнгын тэгж явна. Тэгээ сумдаа хэдэн жил амьдарч хэдэн хүүхдүүд аа? Би 4 хүүхэдтэй. Сумдаа би одоо ингээд 42-тэй амьдарч байна та. За өнөөдөр бас сум орон нутгаас өргөө сайхан гэр олголоо. Тэгээд өнөөдрийнхөө сэтгэлээс үзэгчтэй хуваалцааж. За би Эрдэнэсаgaan сумын 8 дугаар огийн иргэн өндөр насны Балчингийн бөөрөнхий гэдэг өгшин байна. Би өнөөдөр ингэж одоо төр засаг өмнө ингэж намайг сайхан харж үзэж яаж байгаа төстэй маш их баяртай байна. Эмээн одоо баярлсан талхснаа бүх ард түмэн төр засагтаа илэрхийлье. Тэгээ хойштоо одоо ажил намжилттай эргүүлэнг сайн сайхан нэг хүсэн өрөөж доо бүх том төр засагтаа. За таны ингэр дээр бол одоо маш олон одон тэмдэг ялалзж байна. Тэгэхээр та бас төр засагтаа тийм ээ одоо хэдэн жил алба хааж ямар албан зүтгэж би Эрдэнэсаgaan сумдаа M8 төгсөөлөж 20 жил ажиллаад дүүртэй болсон. Хэдэн хүүхдүүд аа? 8. Тухайн суманд хилийн цэргийн тэг 146 дугаар анги хилийн бичигт бомбт зэрэг хил хамгаалах албад байрладаг юм аа. Манай Эрдэнэсагааны отряд одоо 82 жилийн түүхэн одоо ийм хилийн отряд аа. Монгол улсын хилийнхаа одоо зүүн хязгаарыг хамгаалж идэг ийм отряд. Тэгэд энэ отрядыг одоо энэ 82 жилийн түүхэндээ орон нутгийн орчин суугчид хил хамгаалах туслах хүч нэгшүүд ди оролцоотойгоор хамгаалж ирсэн юм түүхтэй. Энэ ч утгаараа 2016 оноос хойш бас бид хамтран ажиллаж орон нутгийн орчин суугчид, орон нутгийн удирдлага,
хил хамгаалах туслах хүчний гишүүд малч төлөмжтэйг нийлэн улсын хил хамгаалах үйл ажиллагааг хамтран явуулж байгаа. Сум орон нутгийнхаа амар тайван байдлыг тэр тусмаа Монгол орныхоо халдашгүй дархан байдлыг ханган ажилдаг. Эрэлхээрээ хилчиддэн зориулж сумын иргэд өөрсдөө санаачлан нэг баг, нэг мотоцикл аянг өргүүлж 8 багаас нийт 8 мотоциклыг хилийн зурвас дагуу албан үүргээ гүйцэтгэж байгаа заставын албан хаагчдад хүлээлгэж өгсөн. Энэ үйл ажиллагаанд хилийн дугаар ангийн удирдлага, бие бүрэлдэхүүн болон хандивын ажлыг гардан зохион байгуулсан 8 багийн засаг дарганаар оролцлоо. Орчин цагийн хил хамгаалах халуун хилийн зэрэг байлдааны удаантайг одонтой хилийн 046 анги хамт олд чин сэтгэлийн баярын мэнд төргий гэж бодож байна. За энэ нэг баг нэг мотоцикл аян Эрдэнэсагаан сум хилийн домог тороотой одоо олон жил оршин тогтнож байгаа. Энэ одоо Батнах хөрлөө хүрээнд одоо хилчтэй хамгаалалт туслах аян зөвлөл гэж байдаг. Энэ зөвлөлийн хурал нэг сард хуралдаад иргэдийн санаачлагаар шийдвэр гаргасан юм. За ер нь бол хил хамгаалах байдал өнөөдөр бас байдал тийм сайнгүй байгаа. Хил дээр манай хилчтэй маань морин бал одоо муудсан, унаа машин муудсан. Энэ байдлаар хилчтэй туслахыг санаачлаг гаргаад энийг дэмжин тогтоолоод нэг баг 8 багийн хүрээнд 8 мотоцикл хандуулах аян өрнөлөө тогтоол ингээд хэрэгжүүлсэн. За өнөөдрийн байдлаар ингээд 8 баг маань мотоцикл бэлэн болгоод сая 600 нэг багаас сая 650 мянган хандив бүрдүүлсэн. Ингээд мотоцикл гардуулахад бэлэн болсон байна. Манай багаас гээд одоо Эрдэнэсагаан сумын 2 цагаан баг, 2 дугаарыг сумын төвийн баг. Би өөрөө багийн дараа мэндийг амар сайхан гэдэг хүн байна. Баг маань сая 650 мянган төгрөгийг одоо 100-аад иргэд маань одоо хандив цуглуулж бүрдүүлж өнөөдөр хилчтэд хамгаалах туслах аяны хүрээнд гэж амжилттай өрнүүлэн гардуулж байна. Энэ одоо энэ цаашдаа энэ Эрдэнэсагааны ард иргэдийн хандив гэдэг нь эх орны зүүн өмнөд хязгаарыг хилийн аюулгүй байдлыг хангах. Тэрнсмаа энэ манай тал гэрийн бүс нутаг бол мал ихтэй. Хилийн торын байлгын хилчтэй маань унаа машин сайтай байвал одоо энэ цаг үеийн аюул хил давах аюулаас урьдчилан сэгийг. Ер нь цаашдаа Монгол улсын хил дахин амгалан тайван байх одоо хүчтэй нөлөөлөх юм зүйл гэж бодож одоо иргэд маш их одоо сэтгэл дүүр одоо хандив гаргасан. Энэ одоо баг хамтдаа бас багийнхаа нэг дарагддаг баярлалаа гэж хэлье гэж бодож байна. Энэ 2017 онд энэ багт энэ хэдийн отрядад бол улс орны төсвийн 200 гаруй сая төгрөгийн төсвийн хөрөнгө оруулалт хийсэн, их олон ажлуудыг хийсэн. 18 онд бол энэ хил хамгаалалтанд ард иргэдийн оролцоог хангах, нийт ард иргэдийг оролцуулах тухай хилийн тухай хууль заасны дагуу ард иргэдийн оролцоог хангах зорилгоор нэг баг нэг мотоцикл гэдэг аян зарлагдсан. Ингээд бүх багууд ард иргэдээ нийт өөрийнхөө бараг 90%-ийг хамруулж хандив цуглуулж тэгээ ингээд өнөөдөр одоо хэдийн 8 старт энэ хил хамгаалтанд зориулж ийм хурдан унаатай болгож өгдөө. Энэ мотоцикл унаа маань одоо олон километр замыг дуулж хил хамгаалах ажилд их үр гүйцэтгэн байх гэж найдаж байна. Өнөөдөр бид нэр улсын хил хамгаалтанд одоо дэмжлэг үзүүлж 8 одоо багтаа хамтран нэг баг нэг мотоцикл аяны хүрээнд одоо энэ хилчдийг одоо унлагтай болгож хил хамгаалалт одоо дэмжлэг үзүүлж байгаа ийм одоо түүхэн үйл явдал өнөөдөр ингээд тохиож байна. Ингээд хилчдийн малчид хөдөлмөрчдийн одоо хамтын ажиллагаа улам одоо өргөцсөн гэж байгаа. Цаашдаа төрөгчин явж хил хамгаалтаа одоо зохион байгуулж ирнэ гэж итгэлс байна. За өнөөдрийн төрийн албаны нээлтийн удирдлагын арга хэмжээнд нийгмийн халамжуулалтын газраас хэрэгжүү бодлого шийдвэрийг хүргэхийн албамд бол за өрхийн нийгмийн халамжинд дэмжлэг тусцаа зайлшгүй шаардлагатай өргөх иргэнд өөрх иргэнд 4 одоо гэрийг олголоо. За мөн хөгжлийн бэрхшээлтэй 2 ахмад насанд 2 тэрэгэн цэрэг олголоо. За мөн хөтөлбөрийн хүрээнд бол за гэрээт малчин хөтөлбөр байгаа. За энийг бол төр зэсгээс болохоор төвд сууршиж байгаа ажилгүй малчдыг гэр бүлээр нь за хөдөө аж ахуйн салбарт одоо хөдөө аж ахуйн салбарт ерөнхийдөө одоо дадлагшуулах нэг журмаар төр зэсгээс одоо 100% эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг хамруулж хөдөлмөрийн өсний доод хэмжээгээс одоо хоёулын гэр бүлийн хоёулангийн одоо 100% хариуцах. За нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогч малчин төр засаг буюу 50% уйлаж ингэж одоо ажиллах баталгааг нь гаргаж өгч ингэж одоо дэмжиж байгаа. За мөн дараачийн төсөл хөтөлбөрүүд залуучуудын одоо дэмжих хөтөлбөр байгаа. Энэ нь стартап буюу за гарааны бизнес ямар нэгэн бизнес эрхлэх сэтгэлгээтэй залуучуудыг за сургалтанд хамруулж үнэхээр энэ хүний санаа одоо сум орон нутагта одоо зайлшгүй шаардлагатай одоо яг
тийм явуулах үйлчилгээ бол энийг одоо төр засгаас дэмжиж одоо санхүүгийн дэмжлэг болгоод төсөл хөтөлбөрт хамруулах ийм одоо төсөл хөтөлбөрөд одоо энэ жилийн хувьд хэрэгжиж байна. За мөн малжуулах төсөл байна. Манай сумын хэмжээнд малжуулах төслийн хүрээнд бол одоо энэ жил 6 малчин одоо малаа аваад хүлээлцүүлээ. За тухайн мал олгосон одоо малчны дансанд нь мөнгө шилжиж ингээд нийт 28 сая төгрөгийн санхүүжилтийг одоо манайхаа сумд одоо авч ажиллаад байна. За мөн одоо дараагийн төсөл хөтөлбөрөөл одоо ажлын байрны бий болох юм одоо төсөл хөтөлбөр байгаа. За энд бол манайхаас одоо 2 иргэн одоо авсан байгаа. 3 сая гээд нийлээд 6 сая төгрөгийн одоо төсөл хөтөлбөрийг хүлээж авсан байгаа. За мөн дараагийн төсөл хөтөлбөр хөгжлийн бэрхшээлтэй иргэний газар тариалан эрхлэх юм одоо төсөл хөтөлбөр байгаа. За энэ дээр бол манайх одоо нэг иргэн хамрагдаж ингээд тус төсөл хөтөлбөрийн хүрээнд бол одоо ингэж ажиллаад байна. Иргэдтэй үйлчил. За нийгмийн халамжийн бодлогын хүрээнд бол ерөнхийдөө хууль тогтоомжийнхаа хүрээнд иргэдүүл үйлчилгээгээ тогтмол аваа явчихж байгаа. За мөн 2018 онд бол манай сум бол одоо бусад сумдыг бодох юм бол хүн амаараа бас өндөр 7000 гаруй одоо хүн амтай. За тийм учраас одоо манайх бас одоо нийгмийн халамжийн үйлчилгээнд хамрагт иргэд болон одоо нийгмийн халамжийн үйлчилгээ авах гэсэд бол одоо харьцангуй бусад сумтай харьцуулшгүй өндөр байдаг. За мөн одоо манайх 1800 гаруй өрхтэй хичээ түүний одоо 206 өрх одоо манайх зорилтод бүлэг одоо хүнс тэжээлийн дэмжлэг тусцаа зайлшгүй шаардлагатай өрх хэрэгэнд одоо үзүүлдэг тус хүнсний эрхийн бичгийн одоо үйлчилгээнд бол хамрагдаж ажиллаад байгаа. За манай нийгмийн даатгалын дасаг нь төрийн үйлчилгээг одоо ард түмэнд иргэдэд одоо чирэгдэлгүй төргөн шуурхаа үйлчлэх нийгмийн даатгалын хууль тогтоомжийг одоо иргэдэд сурчлах, таниулах зорилготой ажиллаж байгаа. За манайх 56 ажил олгогчтой сайн дурын даатгалд өнөөжлийн байдлаар нийт одоо 350 иргэнийг хамруулсан байгаа. Мөн тэтгэвэр авагч 710 хүн байдаг. За 2018 оны жилийн орлогын төлөлгөө одоо 3 төрөл дээр 100% биелэлттэй ингээд явж байгаа. 2018 онд нийгмийн даатгалын газраас одоо захин үйлчлэгийг нэвтрүүлэх жил болгон зарлалтай холбогдуулаад иргэдэд одоо гар утсанд нь одоо аппликейшн суулгаж одоо өгч нийгмийн даатгалын холбогдлолтой бүхэл мэдээлэл одоо тэр гар утснаас одоо харах боломжтой болсон байгаа. За мөн сайн дурын даатгалын үйлчилгээг бас захин банкар дамжуулан одоо бас хийх боломжтой байгаа. За энийг л одоо бид нэр сум орон нутагта одоо энэ захин үйлчилгээг л нэлээд өргөн дэлгэр нэвтрүүлэн одоо ажиллаж байгаа. Манай сум бол 2018 онд 6688 одоо хүн ам тоологдож 320 мянган мал тоолуулж түүний дотроос 42800 адуу тоолуулж улстай адуун сүргээрээ тэргүүн байр эзэлсэн одоо амжилттайгаар одоо 18 оны өгцсөн. Энэ одоо ажлынхаа амжилтаа баттгаж бид өхөн одоо энэ хүү үйл ажиллагааг одоо өнөөдөр сум орон нутагта зохион байгуулж байна. Энэ ажиллагааг зохион байгуулахын явцад энэ одоо онд бид нэр одоо нэлээдгүй бүтээн байгуулалтын ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Хаягжуулалтын тухай хуулийн дагуу сум орон нутгийнхаа одоо хаягжуулалтын үйл ажиллагааг 15 сая төгрөгөөр хийж гүйцэтгэлээ. Төв зам дагуу явган хүний 880 м орчим явган замыг одоо барьж байгуулж ашиглалтанд орууллаа. Мөн дээрээс нь 1 км бетон зам одоо барьж дуусгасан байна. За нэгдүгээр цэцэрлэгийн дээврийн засварын ажил сумын төвд камержуулалтыг одоо хийж гүйцэтгэж байна. Хөдөөгийн одоо 5 багт бэлчээрийн усан хэмжээг сайжруулах үүднээс 10 гүн өрмийн хотгийг гаргуулах тендерийн ажлыг зарлуулад байна. За нэгдүгээр цэцэрлэгийн дээврийн одоо засварын ажлыг гүйцэтгэж дууссан. Одоо сургуулийн одоо 1800 м квадрат сургуулийн дээврийн шинжилгээ ажлыг одоо хийж эхлүүлэх бэлтгэл ажилд орцсон байна. За соёлын төвийн энэ зүүн талын талбайг одоо бид нэр дуусгаж
ашиглалтанд оруулах ийм одоо төлөв хөтөлбөртөд тусгацсан. Энийг одоо мөн тендерн зарлагдаад гэрээнд байгуулагдаад энэ одоо сард дуусгах ийм одоо төлөвлөгөө чиглэлтэй ажиллаж байна. За сумын төвийн одоо энэ бетон зам, явган замаа тавьсан хэсгүүд дээрээ бид нэр гэрэлтүүлгийн ажлуудыг хийж дуусгасан одоо ийм амжилттай байж байна. За 2018 онд бид нар бас нэг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хүрээнд тоосго болон одоо явган замын өнгөт гавтангийн үйлдвэрлэлийг бүрэн дүүрэн одоо ашиглалтанд оруулахад үйлдвэрлэлийн одоо эхний бүтээгдэхүүн гаргахад одоо бэлэн болсон ийм ажил амжилтуудыг одоо хийж гүйцэтгээд ажиллаж байна. Сум хөгжүүлэх сангаас биднийг 80 сая төгрөгийн зээл аваад тэгэн сумандаа нэг сум орны догцолт энд нэмэр болох гэж энэ үйлдвэрийг анх бид оруулж ирсэн. Бээжин готоос. Үйлдвэр маань ерөнхийдөө угсрагдаад ажил нь дууссан. Тэгээ ажлын байрны хувьд бол гадна талынхны байрыг одоо өнөөдөр бариад ингэж дуусч байгаа маа. Түүхэд материалын хувьд бол яг эл сайруудад атсан. Тэгээ тэнгэр сайхан бол бид бас боломжийн хэмжээний жоохон энэ жилийн хувьд бол эхэлж хийгээд ирэх жилээс бол бүрэн хэмжээгээр ажиллах бүрэн бололцоотой. Ингэснээр яахав гэхээр манай ахмад нэг хоногт нэг 25,000 ширхэг тоосго үйлдвэрлэсэн нөхцөлдөө 25,000 ширхэг машин замын авто замын гавтанг бол нэг 10,000 ширхгийг өдөрт хийчих бүтэн чадaltaй. Явган хүний зам гавтанг бол нэг 15,000 ширхгийг өдөрт хийх. Болоох бол нэг мөн 10,000 ширхэг болоог өдөртөө хий. Харин замын гашлах боржомны хувьд бол өдөрт 100 ширхэг боржом 90 см-ийн урттай 100 ширхэг боржом их. Ийм л бүтэн чадaltaй үйлдвэр. Ер нь үйлдвэрийн хувьд бол нэг яахав нэг үндсэндээ 40-од нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэр чад ийм үйлдвэр. Яг өөрийнхөө санхүү их үүсвэр хөрөнгө мөнгөнийхээ хүүсвэрт болоод байд яаж ийм гэхээр эхний ээлжинд нэг 5-6 нэр төрлийн хийхээр хэв завгаараа аваад ингэж ажиллаж байгаа маа. Ер нь энэ үйлдвэр ингэснээрээ бол энэ сумын төвийн догцолт аж ахуйн нэгжийн одоо догцолт явган зам тавих цайдл гадуугчлалтай замын гашлах энтрийг бол одоо гадаад улс дорнот Сүхбаатараас одоо тээвэрлэхээс эндээ үйлдвэрлээд одоо хямдхан өртөг өхөө юмар сум орноо тогтоолох цаашлаад ирвэл ойрхон сумдын хэрэгцээг хангах бүрэн боломжтой бүтэн чадлын хувьд. Тэгээ ингийн хувьд бол байж яахав нэг 2 гадаад мэрэгжилтэн дэвшгэлж ажил болно. Ирэх жилээс үлдээхээр Монгол ажилчдыг энэ дагалдуулж сургаж ингээд одоо энэ 12-оос 15 ажлын байр нэмэгдэж байгаа юм энэ үйлдвэр. Иймэрхүү зохион байгуулалттай үйлдвэрт одоо бид ингээд энэ Өвөр Монголын одоо хар хөөтэй хамтарсан хөрөнгөөр одоо бид энэ ингэж босгож байгаа маа. Ер нь энэ үйлдвэр нийтдээ үл энэ барилга байгууламж өртгийнхээ хувьд бол нэг 320 сая төгрөгөөр одоо эд хөрөнгө үйлдвэр нь бос дуусах юм тооцоотой. Одоо энэ үндсэндээ 320 сая төгрөг зарцуулж чаддаг гэсэн үг. Энэ дотроос сумын хөгжлийн сангаас бол яг 80 сая төгрөг авсан. Бусдын нь бол төрөл бүрийн янз бүрийн их усрээр гээд одоо ингэж хамтарсан хөрөнгөөр ингэж босгоод байгаа юм да энэ үйлдвэр. Ер нь энэ үйлдвэр ингэж цаашдаа байх энэ үйлдвэр ингэж цааш нь ажиллаад байхад бол сумын хэрэгцээг хангаж зогсохгүй ойр одоо сумдуудын хэрэглэгийг ч гэсэн хангана. Бид одоо гадны улаастайгаас энэ бүтээгдэхүүний тээвэрлэхэд гадаад Монгол улсын гаажийн зардал, зам тээврийн зардал ингээд одоо бодох Сүхбаатар аймгаас 270, улаастайгаас 160, Дорнот аймгаас 300 км-ээс ингэж одоо юм атарч энэ сум орноо тогтоолно гэдэг бол үнэхээр одоо хүнд байдаг. Тийм учраас би сумын иргэдийн хуралд асуудал оруулаад энэ үйлдвэрийг энэ онд ашиглалтанд оруулъя. Ямар ч байсан барья гэдэг. Тэгээд сумын хөгжлийн сангаас бид 80 сая төгрөгийн их усэр аваад тэгээд ажил маань ингээд одоо үндсэндээ дуусч үйлдвэр ажиллахад хэвэн болсон. Газар зохион байгуулалтын асуудлын хүрээнд сумын засаг даргын тамгын газраас ирүүлсэн хүсэлт мөн багийн иргэдийн нийтийн хурлаас ирүүлсэн хүсэлт зэргийг үндэслэж газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлтийг оруулж 2018 онд асуудлыг шийдэж ажилласан.
За сумын иргэдийн хурлаас хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих ажлын хүрээнд сум хөгжүүлэх сангийн хөрөнгийн зарцуулалтанд хяналт тавих зөвлөл, орон нутгийн хөгжлийн сангийн зарцуулалтанд мөн хяналт тавих зөвлөл. За мөн одоо олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлыг тухай хангах дэд зөвлөл. За энэ дээр нэг одоо энэ хэд юм тогтцсон байна. За тэгээд дэд амжиргаа дэмжих дэд зөвлөл, гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл, мөн хүүхд хамгааллах зөвлөл, гэх мэт зөвлөлүүдийг байгуулж ажилд нь хяналт тавьж ажиллаж байна. За ерөнхийдөө нэг иймэрхүү болохоо яадаг вэ? Ахаад явахаар байна уу? Яадаг вэ? За яг ярьж байгаа дундаа бол их хөлжөө үс би юм дунд нь таслаад байсан болохоос шүү дээ. Харин яасан болоо? Одоо ер нь тэгээ одоо сүүл явд нэг бас юу гэсэн аасуу хэлэх байх юм. Тэгээ өнөөдрийн зохиол болгож байгаа ажлын талаар юу гэсэн ачаад үзсэн. Эднийг бол ухаандаа нэг тамгын газрын застаар хэлсэн болоо гэж одоо хэлэхгүй байгаа шүү дээ. Битгий хэлсэн шүү дээ. Тэ. Намайг битгий яригээд л одоо энэ тэгсэн шүү дээ. Энэ бол одоо тамгын газрын хүмүүс бүгд ярьчихж байгаа. Намайг зөвхөн хурлын асуудлыг л ярих гэсэн ийм л бүр чиглэл өгсөн да. Болдог болов яадаг бол. Тэгээ өнөөдөр энийг бас энэ арга хэмжээний талаар ингээд энэнийхээ дараа энийг жоох оруулчихгүй. Өнөөдөр ингээд ийм товчхон оруулчихгүй. Тэхөө. Ийм болж байгаа гэдэг. За өнөөдөр одоо манай Эрдэнэсагаан суманд маань төрийн албаны нээлттэй өдрөлөг, мөн алтан намар гэсэн ийм сайхан арга хэмжээнүүдийг одоо зохион байгуулж ажиллаж байна. За энэхүү ажлын хүрээнд одоо манай суманд бид бүхэн маань тус баг бүр өрх бүр үйлдвэрлэл эрхлэе гэсэн урайндаар ажиллаж байгаа. За багуудаа маань тус бүгд одоо дор урнаа хийсэн бүтээсэн зүйлүүдээ авчирч олон түмэндээ таниулж тэр хийсэн бүтээсэн зүйлээ бас борлуулж тодорхой хэмжээний орлого олж амь амжиргаандаа нэмэрлэх гэх мэтлэнгийн юм одоо сайхан ажлуудыг өнөөдөр зохион байгуулж ажиллаж байна. Бас одоо манай төрийн бус байгууллагууд маань бас энэ сумда, аймагта, улс орондоо бас нэлээдгүй амжилтыг үзүүлж байгаа. Одоо энэний гол нэг жишээ болж ярихт бол одоо манай сурын холбоо маань бас улсын тэргүүний сурын холбоо болж ажилласан байгаа. Энэ нь одоо бас манай сум орны одоо тусаа одоо спортоор хичээлж байгаа иргэдийн маань одоо бас итгэх чармаалт, хүчин чармаалтаас бас их шалтгаалж байгаа гэж бодож байгаа. Энэхүү одоо хүчин чармаалтын үр дүнд одоо манай энэ сурын холбооноос иймэрхүү амжилтыг гаргасан юм аа. Ингээд одоо манай сумын ард иргэд бол бас нэлээд их хөдөлмөрч юм хичээнгөө олон түмэн байдаг. Тэр тусмаа одоо манай сумын ард иргэд маань одоо хичээгт гэж хөлийн боомтод тийм одоо хаяа залгаа оршдог учраас одоо хил рүү гардаг зах зээлд нэлээд эрт идэвхтэй орсон ам амжиргаагаа нэлээд дээшлүүлсэн ийм сайхан сум байгаа. Одоо энэ нь одоо тод жишээ бол одоо манай одоо жишээ гэж ярихад манай олон том маань ард иргэд маань малаа одоо нэлээд их өсгсөн амжилттай байгаа. Манай Монгол улсын хэмжээнд манай сум 4 том адуу тоолуулж улсын одоо хэмжээнд тэргүүн байр эзэлсэн байгаа. 1000 хол давуулсан одоо малтай өрх 4 тоологдсон байгаа. Гэх мэтлэнгийн одоо цааш нь яриад байвал нэлээдгүй их амжилтыг боохоосон юм сум байна. Ингээд одоо Монгол улс сумынхаа ард иргэд болон ард иргэдэд эрүүл энх сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Эрдэнэсагаан сумын засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгагдсанаар өрхийн орлогыг дэмжиж үйлдвэрлэлийг бий болгохоор жил бүр алтан намар үзэсгэлэн худалдаа, цагаан сарын үеэр цагаан сар үзэсгэлэн худалдааг зохион байгуулж, өрх бүрээс үйлдвэрлэгч, баг бүрээс брэнд гэсэн зорилго тавин үзэсгэлэн худалдааг нэгдсэн журмаар зохион байгуулж ажилласаар байна. За Эрдэнэсагаан сум маань аймаг улстай дээгүүр ордог 7000 түн амтай 300 гаруй мянган толгой малтай томоохон сумын нэг.
Монгол улсын зүүн өмнөд хязгаарт оршин тогтнодог ийм сум аа. Манай сум бол үзэмчин хуучид галах дөрвөд олон ястан амьдардаг мада чухал бүтээгдэхүүнийг ашиглахлаараа нэрд гарсан ийм сум байгаамаа. Ингээ энэ алтан намар бүтээгдэхүүний өрсөн худалдаа бол сүүлийн 3 жилд тогтмол гарч байна. Энэ үдсэн худалдааг залуучуудын, эмэгтэйчүүдийн, ахмадын гэж төрөлжүүлж гаргадаг. Нэгдсэн журмаар бас өдөрлөг нэгдсэн журмаар хийж байна. Өнөөдөр нэгдсэн журмаар энэ бүтээгдэхүүний үдсэн худалдааг явуулж төр төмний холбоог эхжүүлэх, ард түмний аж амьдралын хэмжээг дээшлүүлэх, төвийн хөдөлмөрчдөд сүү цагаат бүтээгдэхүүнээр хөнгөн үн багтай хямдхан бүтээгдэхүүнээр хангаж бяд үгний төвийнхээ ард түмнийг баярлуулж байна. За ингээд миний хувьд энэ Эрдэнэсагаан суманд 38 жил төрийн алуу гассан төрийн мэрэгсэн алуу хаагч хүн байлаа. Сүүлийн 16 жил дэвтүүд гараад ахмадын хорон даргаыг хийж байна. 2018 дугаар оны алтан намар үзэсгэлэн худалдаа 2018 оны 9 дугаар сарын 20-ны өдөр зохион байгуулагдаж тус үзэсгэлэнд 8 багийн 40 гаруй иргэний 60 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн худалдаалагдсан. Энэхүү худалдаанд 8 багийн төлөөлөгчид малын гаралтай, сүү цагаан эдээ, мөн гар урлын бүтээгдэхүүнээр оролцсон юм аа. Би энэ 7 дугаар багаас 8-уулаа оролцож байна. Тэгээд юу яасан 60 эдэн төрлөөр оролцож байна. Одоо цагаан эдээ тэгээд дандаа энэ нөгөө малын гаралтай бүтээгдэхүүнээр арьс марьс одоо тэгээд оосор ногтой тэгээд юугаар л оролцож байна. Үсносоор тий жахтаг мягтаг өргөний оосор маосор олон метргээд оролцож байна. Тий талх нарийн боовч арга гар урлал тий эсгийн эдлэл тий хүнсний эдлэл тэгээд нөгөө ургамлаараа бас цэвэр нөгөө нэг хүнсний ногоо гэдэг байглаасаа түүгээд дараашлаад бид нар одоо яг нөгөө бие бүрэлдэхүүнээрээ нийлээд малынхаа цэвэр бүтээгдэхүүнээр өөрөөсөө нийлэлдэж гаргадаг. Тэгээд нөгөө дотроосоо санаагаа гаргаад ямар бүтээгдэхүүнээр яаж нэрлэх вэ нэтэр нэр хаягаа бол өөрөөсөө өгдөг. Тэгээд өөрөөсөө нөгөө яг цэвэр одоо энэ ямар нэгэн химийн бодис ороогүй тийм юмар бид нар дийлж ухаандаа оролцдог. Тэг би одоо өөрөө ингээд цагаан эдээ би өөрөө нэг 10-аад үнэтэй тэгээд тэрнгээрээ би өглөө оройд үнэгээ саагаад тэгээд сүү цагаан эдээгээ би энэ ард иргэдэд би одоо хүргээд 4-5 жил болж байна. Өөрөө хуваараа зараад энэхүү үзэсгэлэнд одоо хэд удаага оролцож байна. Ер нь одоо энэхүү сумын хэрэглэгчнэр одоо ер нь яаж хүлээж авч байна? Би энэ үзэсгэлэн худалдаанд бол одоо би энэ удаадаа би ингээ 2 дахь удаага оролцож байна. 2006 онд би 18 төрлөөр орж төрүүлж ирсэн, 1-р байр эзэлж ирсэн. Өнөө жил ингээд яг хуу найс нөхдийнхөө хүрээнд энэ багийнхаа дэмжлэгээр би одоо ингээ оролцож байна. Тэгээд яг хуу манай энэ хамт олон ер нь айгүй сайхан хүлээж авдаг. Ер нь халуун энерги сайхан байдгаа. Халуун сэтгэлээр хүлээж авдаг. Тэгээд одоо ингээд уламжлаад энэ залуу хүүхдүүд араасаа гарч ирж байна. Зөндөл залуу хүүхдүүд бас цагаан эдээгээр тэгэл яг өөрийнхөө үнэ малаа саагаад одоо ч нэг үе бол үнэгээ саадаг хүн байхгүй боллоо. Сүүгээ үнэгээ 2 саадаг бол 1 саадаг болсон. Манай энэ 7 дугаар баг бол бас 2 саадаг айл зөндөө байгаа. Тэгээд залуу хүүхдүүд өөрсдөө дайшлаад айгүй их санаачлагтай. Одоо бол сайл оролцож байна. Манайх одоо сүүлийн 8 жил энэ орон нутгтаа хүнсний ногоо чацарган тарвас тарж байна. Тэгээд хүлэмжээр бол брокколи, чинжүү, өгөрций, помидор тариалдаг. Бус ил талбайгаар бол энэ бусад ногоонуудыг тарьсан. Энэ жил Ховд аймагт явж туршлага судалж ирээд тарвас тариалсан. Хамгийн том тарвас нь 10 ил, 9 ил, 8 ил, тэгээд 7 ил, 6 ил гээд хамгийн бага нь 3 илтэй ургасан. Энэ жил одоо тарвас тариалсараа энэ жилийн гол онцлог байгаа манайх. Энэ орон нутгийг бол ер нь хаврын тариалт хүртэл бүх ногоогоор хангадаг. Дэлгүүр хоршоо одоо ард иргэдээ бүгдийг ногоогоор хангаж ажилладаг. Манай хүү голцсон тариалдаг. Би бол зүгээр юу тус дэмжлэг үзүүлэх одоо юуг нь харилцан ярилцах санал солилцох зэргээр тусалдаг.
Өнгөрсөн орон нутгаас гэхэд өнгөрсөн 17 онд манайх орон нутгийн хөрөнгө оруулалтаа өөрөөсөө 4.5 сая төгрөгийн төлбөртэй гүний худаг гаргуулсан. Тэр маань манайд бол гол ажлын үзүүлэлт болж байгаа гэж үзэж. Цагаан сумын 2 дугаар аг нийт 1100 хүнтэй 310 өрхтэй ийм өрх байгаамаа. Баг байгаамаа. Манай баг тэгээд Алтан намар үзлээ удаадараа амжилттай оролцсон. Түрүү 2017 оных тэргүүн байр эзэлжсэн ийм баг хамтан болно. Тэгээ өнөөдөр энд бүтээгдэхүүндээ та бүхэн танилцуулъя гэж бодож байна. За манай багийн иргэн болд хоёрын суран эдлэл энэ нийт 6 төрлийн суран эдэлсэн байгаа. Энд болд хоёрынхан өрх маань бол үндсэндээ одоо түүхийн эдийн чиглэлээр ингэж бүтээгдэхүүн хийж байгаа. Арь шир суран эдлэлээр. Тэгээ өнөөдөр 6 төрлийн бүтээгдэхүүнээ танилцуулж байна. Аман багийн иргэн мөнхтөгийн энэ одоо түүхийд одоо дээс томж хийсэн ийм бүтээгдэхүүн байна. Бүтээгч хон төвдөр. Дараагийн энэ төрөл маань манай Эрдэнэцагаан суманд Томоко гэрэл зургийн студид баг дээр манай багийн иргэн ажиллаж байгаа. Ер нь сумын одоо нэлээдгүй энэ гэрэл зургийн болон зураг дизайны асуудыг хариуцдаг. Тэдний бүтээгдэхүүн одоо энд хүрэлцэн ирсэн байна. Хөдөө суманд энэ зурагтайгаа. Дараагийн хэдэнд одоо Эрдэнэцагаан сум манай баг ер нь бүхийг дэмжих талаар тийм санаачилж ажилладаг. Энд манай багийн иргэн өндөр настай саранчийн агч маань одоо үндсэндээ энэ хугацаанд өөрийнхөө хугацаанд 100-аад зодог шуудыг борлуулсан. Өнөөдөр тэр бүтээгдэхүүн дээжээс одоо хүүхдийн энэ том хүний зодог шуудыг авчирсан байна. За ингээд манай энэ бүтээгдэхүүнд өөр төр төрлийн бүтээгдэхүүн өнөөдөр нэлээдгүй борлогдсон байгаа. Энд мөн Эрдэнэцагаан сумд брэнд болсон Далхан нарийн боовны одоо 2 дугаар өг дээр байдаг. Оюун эрдний бүтээгдэхүүн гэж. Энэ бүтээгдэхүүн одоо өнөөдөр мөн борлогдоод сая одоо энэ төмөн төгссөн байна. Иймэрхүү ажлын амжилттай одоо оролцож байна. За манай хол Эрдэнэцагаан сумын 8 дугаар өгийн нутаг дэвсгэрт за энэ баян нөхдийн гол гээд аж ахуйн нэгж ажилладаг. За аж ахуйн нэгжид маань манай амартай өгтөй Эрдэнэ чулуун гээд нутгийн маань сайхан залуу. Манай нутаг бол хатуулаг ихтэй ус нь уухад хүндрэлтэй байдаг. За тэгээ энэ сайхан цэвэр усны үйлдвэрлэлийг эхлээд сая 5 сард эхлээд ажиллаулж байгаа. За манай ард түмэн бол урд энэ зүүн хошуунаас буюу эсвэл Сүхбаатар аймгаас энэ цэвэр усыг зөөдөг байсан. Одоо тэгвэл ингээд нутагтаа энэ сайхан цэвэр усны үйлдвэрлэл ажиллаулж эхэлсэн учраас одоо энийгээ ингээд ундныхаа усыг ард түмэн хэрэгжилж байгаад бол бид нар туйлын их баяртай байгаа. Тэгээ энэ нутгийнхаа энэ мундаг багийнхаа энэ мундаг залууд бол ажлын өндөр амжилт хүсье. Үзэгдсэн худалдааны үйл ажиллагааг засаг даргын тамгын газраас ажлын хэсэг гарч багийн дүн болон үйлдвэрлэл эрхлэгчийн нэр төрлөөр шалгаруулсан нь Сүү цагаан эдээгээр 1-р байранд 4-р багийн малчин Сансармаа, 2-р байранд 7-р багийн малчин Туяа цэцэг. Өдөөжхөн гаралтай бүтээгдэхүүн суран эдэл төрөлд 1-р байранд 7-р багийн малчин Болор Туяа, 2-р багийн малчин Болд Баяр. Газар тариалангийн төрөлд 1-р байрт 5-р багийн тариаланч Эрдэнэ Бэлэг, 2-р байрт 6-р багийн тариаланч Ойдов нар тус шалгарсан бол багийн дүнгээр 1-р байранд инх цэцэг даргатай 7-р багийн хамт олон шалгарч 2-р байранд наран цогт даргатай 3-р баг, 3-р байранд амар сайхан даргатай 2-р баг тус шалгарсан байна. Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын ерөнхий боловсролын дунд сургууль нь 1925 оны 5 дугаар сарын 14-ний Улзий сан өдөр нэгэн зэрэг нэгэн довон дээр Зотол хаан уулын хошууны ба Югзүр хотогтын шавийн танхим гэж нэрлэгдсэн 2 бага сургууль өрхөөн татаж үүдээ нээж эхэлсэн түүхтэй юм. Тус сургууль 38 жилийнхэн ой дээр 8 жилийн 66 жилийнхэн ойн дээр бүрэн дунд боловсрол олгож эхэлсэн байна. Тун удалгүй 3 жил болоод эргээд суур боловсролын сургууль болсон ч 2006 оноос 2007 оны хичээлийн жилээс дахин бүрэн дунд сургууль болон өргөжиж өнөөдөр 1269 хүүхэд
5 удирдах ажилтан, 54 багш, 30 ажилтнтай Сүхбаатар аймгийн боловсролын салбарын 2 дахь том байгууллага болон хөгжөөд байна. За Эрдэнэцаgaan сумын ерөнхий боловсролын сургууль нь 1258 хүүхэдтэй, 91 багш ажилчинтай 2018-аас 2019 оны хичээлийн жилийн үйл ажиллагаагаа эхэлж байна. Энэ жил одоо бид нар сургалцагч бүрийн сурлагын чанарт ахиц гаргах гэсэн зорилтыг төвшүүлэн ажиллаж байна. За мөн одоо багш ажилчдынхаа нийгмийн асуудал, сурагчдынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор томоохон хөрөнгө оруулалтуудыг бас хийж байгаа. Ингээд хамгийн ихний хөрөнгө оруулалт бол орон нутгийнхаа нөөц бололцоог ашиглан 100 сая төгрөгийн өртөг бүхий дээврийн их засварын ажил эхэлсэн ингээ явж байна. За дараагийн асуудал бол цахилгааны монтажны одоо асуудлууд мөн 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлууд ингээд хийгдээд явж байна. Эрдэнэцаgaan сумын хүүхдийн цэцэрлэгэнд 1963 онд 1 бүлэг 2 багштайгаар анх байгуулагдаж байсан. 2002 онд Японы өвсний үндэс төслөөр сүрлэн цэцэрлэг баригдаж, үйл ажиллагаагаа сэргээн 2008 онд хуучин ахуйн үйлчилгээний 2 давхар байшинг сэргээн засварлаж, 4 бүлэг 100 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай болсон. 2018-аас 2019 оны хичээлийн жил сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээг чанартай хүртээмжтэй тэгш хүргэх гэсэн зорилгыг дэвшүүлэн 29 ажилтнтай ээлжийн үндсэн 6 бүлэгт 220 хүүхэдтэй ажилладаг. Харин 2 дугаар цэцэрлэгийн хувьд 1986 оны 4-р сарын 14-нд Ясэл цэцэрлэгийн комбинат нэртэйгээр хүүхдийн төлөө фондын хөрөнгөөр баригдаж, тухайн үедээ 90 хүүхэд хүлээн авах чадaltaй байсан бол 2008 онд уг барилгад их засвар хийгдэж, сумын 2 дугаар цэцэрлэг нэртэйгээр үйл ажиллагаагаа сэргээн одоо хүртэл тасралтгүй хэвэн ажиллаж байгаа юм. Яг одоо энэ хичээлийн жилд бид бүхэн 225 хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хангуулахаар бүртгэж аваад ажиллаж байна. Манай байгууллага нь бол нийт 22 хүний бүрэлдэхүүнтэй. За манад 5 бүлэг байгаа. За 1 бүлэг маань бичигт фондны ажилчдын хүүхдүүдийг хүлээн авч сургуулийн өмнөх боловсрол одоо олгох зорилготойгоор бичигт фондон дээр байрладаг. За төвдөө бол одоо яг энэ төвдөө бол манайх 4 бүлэгтэй байгаа. За бэлтгэл 1, дунд 1, ахлах 1, баг 1 гэсэн одоо нийт 155 хүүхдийг хүлээн аван ажиллаж байна. 19 оны хичээлийн жилд бол бид нар ээлтэй бодлого, эрчтэй зүтгэл, эрсдэлгүй зохиц арга хэмжээг хэрэгжүүлэн багшийн хөгжлийг дэмжин сайн сургалтыг хүүхэд бүрт олгоно гэсэн зорилгыг төвшүүлэн ажиллаж байна. Одоогоор 5 бүлэгтэй болж өөрийн тойрог болох 1-р, 5-р, 7-р багийн 150 гаруй ердийн цэцэрлэгийн бүлэгт 75 хүүхдийг хувилбарт сургалтаар хамруулан 22 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа юм аа. Эрдэнэцаgaan сумын эрүүл мэндийн төв нь 1937 онд Зотол урт зэрэг сумын төвийн хүний бага эмчийн салбар нэртэйгээр байгуулагдаж, Шибилова гэдэг орос эмч, 2 бага эмч, 2 санти орч ажиллаж эхэлсэн байна. 1941 онд 2 сум нийлж Эрдэнэцаgaan сум гушууны хүний их эмчийн салбар болж, хүрээгийн тэлэн сумын эмнэлгийн анхны суурь тавигдсан төвхтэй. Одоогийн байдлаар их эмч 5, багийн бага эмч 3, их өргөгч бага эмч 2, лаборант 1, статистикч 1, нярав 1 гэсэн нийт 26 хүний бүрэлдэхүүнтэйгээр эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлж байна. Эрдэнэцаgaan сумын соёлын төв нь олон жилийн туршид иргэдийн хөгжилд хувь нэмж урлаг соёлын үйл ажиллагааг явуулж ирсэн бөгөөд 2012 онд шинэ соёлын төвөн хүлээн авсан. Одоогоор 200-аас 250 хүн зориулагдсан томоохон танхимтай, бүжиг, хөгжим, шуум, техникийн өрөө, хувцасны өрөө гэх мэт урлаг соёлын стандарт зохицол бүхий соёлын төвтэй болоод байна. Марисот оёчдын холбоо 1995 онд анх байгуулагдаж, үүнээс салбарлан
аймаг сумдын уяачны холбоо байгуулагдсан ийм учиртай. Тэгээ манай сумын хувьд 2001 оны 6 сарын 20-ны өдөр Эрдэнэсагаан сумын 8 байгаас 5 уяач нар оролцсон 40 түүний бүрэлдэхүүнтэй сум орны удирдлагууд оролцоод ингээ уяачтай холбоог анх байгуулагдсан ийм учиртай юм. Тэгээд энэ 40 гаруй уяачтаас анх холбооны тэргүүлэгчдэр 13 хүний сонгож холбооны тэргүүнээр миний биеийг сонгосон. Ингээд 2014 он хүртэл 14 жил уяачтай холбоог удирдан зохион байгуулж ажиллаад энэ хугацаанд бас холбооны албан байгууллагын байгууллагт байх ёстой одоо ажлуудыг бас хийж гүйцэтгэж аймагт нэг удаа шалгарч улсад одоо 11 онд улсын тэргүүний уяачтай холбоогоор шалгар болоод 14 онд манай жил болгон одоо холбооныхаа ажлыг тайлагна уяач нартай тайлагнаж ажил төрлөө ярьдаг үнэлэлт төмөлтөд авдаг ингэж явж ирсэн. Тэгээ 14 онд одоо бас зохион байгуулалтын асуудал хэлэлцэж шинээр манай залуучууд нэр дэвшиж гарч ирэхээр нь залуучуудаа дэмжиж ингээ уяачтай холбоог 14 оноос манай шинэ бүрэлдэхүүн залуучууд зохион байгуулад үргэлжлүүлэн уяачтайгаа холбоог бас сайхан авч яваад бид бас баярлж явдаг. Мөр оюун гэдэг бол манай үндэсний спортын 93 наадмын нэг төрөл. Тэгээ энэ утгаараа ч одоо морины асуудал манай Эрдэнэсагаан суманд бол нэлээд төлхөө хөгжүүлж байгаа. Манай төрийн хамгаалалтын 13 гутгтын нэг Егзэр гутгтын өлгийн нутгийн үр сад бид нар Егзэр гутгт маань бас эртээр үеэс бас адуун сүргийг нэлээд үржүүлж хөгжүүлж байсан. Эрдэнэсагаан суманд одоо Егзэр адууг бий болгож ирсэн ийм аяатай хүн. Өөр энэ удмыг одоо бид залгуулan ажиллаж явж байгаа ийм учиртай. Сүүлийн үед манай өдрөөлөг морис туйстай холбооны мор уух уяачдын ур чадвар өндөр болж байгаа. Яагаад гэвэл энэ жил алтууны бүс алтууны 100 жилийн хойд хязгаалмар манай нутгийн Улаанбаатар гэдэг уяач эзэн Эрдэнэ ноёр гэж хоёр сахан залуу маань хязгаалмар төрүүлсэн. Мөн манай Баатар сүх гэдэг бас залуу уяач маань Хэнтэмгийн бүсэд хязгаалмар дөрөөр оруулж ирсэн. За ингээд урдаад бол бас аймаг энэ жил бас Баатар сүх маань аймагт их насны мөр амуу үзүүлсэн. Ер нь аймаг сум бүсэд одоо манай сумын мод ариг дөрөв сүүлийн энэ жил илүү олон аригдах болсон. Энэ бол би одоо уяачдын маань ур чадвар итг зүтгэл өндөр байна гэж бодож байгаа. За манай Егзрийн мэрэгэн үндэсний сурын холбоо нь 2012 оноос үйл ажиллагаагаа анх эхэлсэн. За Эрдэнэсагаан суманд үндэсний сурын спортыг хөгжүүлэх, бий болгох энэ үйл ажиллагааны үндэс суурийг тавьж өгсөн хүн бол манай Эрдэнэсагаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга байсан Томсрынгийн бүрэн дэгш гэдэг хүн анх одоо үндэс суурийг тавьж 3 ном сум биднэрт худалдан авч өгч байсан. За мөн одоо дараа нь энэ үйл ажиллагааг өргөжүүлж Эрдэнэсагаан сумын засаг даргаар ажиллаж байсан Сумигийн Амар тайван гэдэг хүн бас биднэрт 6 ном сум худалдан авч өгч ингэж одоо манай холбооны үйл ажиллагааг дэмжиж өргөжүүлж ингэж төр засгийн зүгээс одоо дэмжлэг үзүүлсэн юм аа. Тэгээд энэ одоо халуун дэмжлэгийн үр дүнд бид бүхэн одоо бас урам зориг орж сурынхаа холбооны үйл ажиллагааг өргөжүүлж үйл ажиллагаагаа чанаржуулж амжилт бүтээлээ ахиулж өнөөдрийг хүртэл одоо ажиллаж ирлээ. Ингээд өнгөрсөн 2017 онд манай Егзрийн мэрэгэн үндэсний сурын холбоо Монгол улсын шилдэг холбоогоор шалгарсан ийм амжилттай байгаа. За 2018 онд мөн одоо энэ амжилтаа давтахын төлөө баталгаажуулахын төлөө бид бүхэн одоо зориг шулуудан ажиллаж байна. За манай сурын холбоо байгуулагдсан цагаас хойш одоо бас 6 жил болж байна. Тэгээд энэ 6 жилийн хугацаанд манай холбооноос аймгийн мэрэгэн 1, аймгийн гоц харваач 1, сумын мэрэгэн 3, сумын гоц харваач 2 төрөн гарсан юм амжилттай байгаа. Ингээд манай сурын холбоо бол нийт одоо 28 гишүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. За энэ жилээс одоо хүүхдийн сурын харвааг шинээр одоо эхлүүлж
байгаа. За мөн одоо сурын холбооныхаа үйл ажиллагааг өргөжүүлж, мөн харилцаа холбоогоо өргөжүүлж, улаастай гишүүний сурын нийгэмлэгийнхэнтэй хамтын ажиллагааны гэрээ байгуулан хамтран ажиллаж байна. Мөн одоо Эрдэнэсагаан сум улаастай гишүүнд ээлжлэн одоо хамтарч бас сурын тэмцээнийг зохион байгуулж удаа дараа одоо амжилттай оролцсон ийм амжилттай байна. За 2018 онд бол улсын авраг шалгаруулах тэмцээн Хэнтийн аймагт болсон. Энэ тэмцээнд манай холбооны тамирчид оролцож, за үүнээс улсын 3 дугаар зэрэгтэй тамирчин нэг төрсөн. Энэ хүн бол одоо манай харваач Цэрэн нурмын Баатар хуй гэдэг хүн байгаа. Сумын гарамгаа харваач юм цолтой хүн байна. За мөн одоо аймгийн авраг шалгаруулах тэмцээнийг сумдаа зохион байгуулсан анх удаа. За энэ тэмцээнд бол манай тамирчид амжилттай оролцож, эрэгтэй эмэгтэй 1-р байр, за эрэгтэй 4-5 дугаар байр, эмэгтэй 2 дугаар байр энэ шагналыг авсан ийм амжилттай байгаа. За мөн одоо улсын энэ жилийн 2018 оны улсын сурын хаалтын тэмцээнд бас манай тамирчид оролцож бас амжилттай оролцоод ирсэн. Ер нь бол сурын тэмцээнд одоо улсын тэмцээнд оролцож байгаа тамирчид бол 32-оос дээш 28-аас дээш онох юм бол одоо улсын зэрэг, мастрын зэрэг цол авдаг. Ер нь бол манай тамирчид одоо энэ болцолдууд их ойрхон явж байгаа. Манай саяын одоо улсын тэмцээнд оролцсон тамирчид маань бол ер нь 26-аас 28-ийн хооронд ийм оноотой явж ирсэн. Тэгээд ер нь бол манай тамирчдын хувьд одоо цаашдаа улсын зэрэг цол авах, улсын одоо зэрэг авах, мөн улсын цол авах юм алхам бол одоо манай тамирчдад их ойрхон байгаа. Тэгээ манай залуу тамирчид ер нь ирээдүйтэй залуу тамирчид их олон бий. Тэгээ араасаа ч бас одоо залгамж халаагаа бас төрүүлж, халамжилж, хүмүүжүүлж ингэж зааж сургаж авч явж байгаа ийм сайхан уламжлууд бий. Манай сумын мэрэгэн, аймгийн мэрэгэн бурмаа, мөн одоо сумын гарамгаа харваач Баатар хуйг нар маань одоо бас өөрсөндөө шав элсүүлж ингэж бас үйл ажиллагаагаа өргөжүүлж ингэж ажиллаж байгаа. Ийм одоо амжилтын сайхан эхлэл ийм байна. Суманд одоо уул уурхайн 4 одоо компани ажиллаж байна. Нүүрсний одоо чиглэлийн 4 компани ажиллаж байгаа. Өгөөмөр гэдэг одоо нүүрсний орд дээр нь Эрдэнийн босог гэдэг компани ажилладаг. Баянзөгтийн нүүрсний орд дээр Андын Илч, Эрдэнийн босог, Бадмарк гэсэн 3 компани одоо ашиглалтын лиценз аваад ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаамаа. За энэ уурхайнуудын одоо ажлын байдал бол зарим нь одоо сүүлийн 2 жил ажиллан зогссон. Зарим нь одоо хагас дутуу ажиллагаа нь явагдаж байгаа. Жигд биш ийм одоо үйл ажиллагаатай явагдаж байна. Энэ жигд биш одоо байгаа байдал нь бол хөрөнгө оруулагч талтайгаа одоо санал зөрүүлдэж хууль шүүхийн байгууллагаар явах байдлаар одоо ажиллан зогсож байна. Зарим одоо Андын Илч компани бол өмчийн асуудал нь одоо шийдэгдээгүй учраас ажил нь одоо зогсож байна. Нөгөө одоо 2 компани бол нэг хагас одоо ажиллагаатай ингэж явж байна. Өнөөдрийн байдлаар бол одоо Эрдэнийн босог компани бол одоо нүүрсний экспортоо бол хийж байгаа бах. Бусад 3 компанийн үйл ажиллагаа бол одоохондоо зогсон байдалтай байж байна. За энэ сумын энэ одоо компаниудын хувьд бол нэг хил бомбд ордруулах 80 км-ийн одоо тээврийн зам байдаг. Энэ тээврийн замын засвар үйлчилгээ байхгүйгаас болж одоо тоосчлд хөрсний эвдрэл маш ихээр гарч байгаа. Энийг одоо тухайн компаниудад нь хэлж ярьж, мөн одоо мэргэжлийн хяналтын газартай хамтарч одоо ажлын зогсоох, замын засварлах талаар одоо яриа хөрөө өрнүүлж одоо засварлах компани одоо сонгон шалгаруулад ингээд засварын компани ажиллахад одоо бэлэн болчиход байна. Энэ засварыг хийлгэсний дараа экспортынх нь тээврийн ажлыг эхлүүлнэ гэсэн ийм зорилго чиглэлтэй. За манайд бол нүүрсний 3 уурхай үйл ажиллагаа явуулдаг. Тээвэрт хийдэг, бичгийн бомб руу экспортоор гаргадаг. Тэр нь бол бичгийн бомб хүртлээ уурхайгаас 80 км. Тэгээд замаар маршрутыг батлуулчихсан, зам тээврийн яамнаас баталчихсан тийм маршрутаар явдаг юм аа. Энэ дээр бол одоо тэгээд одоо тээвэртийн компаниуд нь туслан гүйцэж тээвэрт авсан компаниудын жолооч нар болохоор одоо зарим үед бол одоо яг нөгөө маршрутынхаа замаар явахгүй сайжруулсан шороон зам нь
стандартын шаардлага хангахгүй тооцоолгоотой осноос одоо тэгээ үүдээд тэрнийхээ хажуугаар одоо малчтын хажуугаар ингэж тээвэрлт хийж явж одоо сүүлийн үед ийм л юмуд их тулгарч байна да. Дээрээс нь энэ одоо хөндрөл бэрхшээлийг одоо зөв зөвхөстэй болох ямар арга хэмжээ яах вэ? Дээрээс нь хэлэхэд манай суманд үйл ажиллагаа явуулдаггүй нэ манай сумын нутаг дэвсгэртэйгүүр дамжин өнгөрдөг одоо Сүхбаатар аймгийн баруун талд байдаг захиурт эмэл захиурт гэх тэрний тээвэрлтийн хөдрийн шорооны машин их явж байна. Дээрээс нь Сүхбаатар суманд үйл ажиллагаа явуулж байдаг нүүрсний дөхмөн урхаа гэдэг юунаас одоо манай сумын нутагтайгүүр энэ хоёрын машинууд одоо сүүлийн энэ жилүүд одоо их явж манай сумын одоо аймаг орох зам тэр одоо маш ихээр хөрсний эвдрэлд орсон байна. Жижиг зэрэг энэ явахд бол маш хөнгөлөлтөй болсон байна. Эднэр бол одоо тэгээд ер нь энийг зогсооё энэ тэргээд сум орон нутгатаа бол одоо цагдаатайгаа бид нар ингээ байгаль орчны хүмүүс хамтраад ажиллангууд дээрээс авч явуулсан маршрутаараа ингээд явж байгаа бид нар. Зам тээврийн явнаас яасан тээвэрлтийн маршрутынхаа замаар бид нэр тээвэрлтээ хийж гинэ гэдэг хариулт өгдөг. Тэгтээ үед сайжруулсан шорон замаа тавиад тэр тээвэрлтээ хийгдэг л цаанаасаа бол угаасаа хуулийн дээр байгаа ш засгийн газрын тогтоол дээр яж байдаг. Тэгээд одоо энэ тээвэрлт хийж одоо замаа засна хөрөнгө мөнгөгүй гэсэн дотоодын компаниуд бол ийм л их тулгарлал үүсэж байна. Одоо тэгээд энэ компаниудын тээзүг баталж өгөхдөө анх одоо энэ ашиглалт өгөөд ашиглалтын урхаа өгөхдөө тээзүгийн баталтыг одоо энэ ашигт матуудын ерөнхий газар зам тээвэр уул урхаа яам энтрээс батлуулаад ирдэг тээзэн дээр хамгийн ихтэй замаа тавьсны дараа одоо ашиглалтаа явуул гэдэг л имийг л ярмаар байгаа. Замаа тавьсны дараа та нар ашиглалтаа явуулж тээвэрлтийн ажлыг хийж гэдэг л юмыг тавихгүй бол одоо нэгэнт ашиглал та нар тээвэрлтээ хий гэд хэлчингүүтээ дараа нь замаа зас гэхээр бол эднэр бол манай сум бол 2011-12 онд 20-20 толгой таруу одоо 20-ыг нь манай энэ Нийтээрийн нутаг чандман ууланд тавьсан 20-ыг нь энэ төрдөрийн нутаг хороо ууландаа тавьсан юм аа. Энд нь манай сум бол 2000 оны ихээс таврахгүй болоод эхэлсэн. Тэгээ шинээр нутагшуулъя гэдэг сумар нутгийн удирдлагуудын зүгээс санаачлаг гаргаад бид нар хамтраа тэгээд одоогийн байдлаар манай хороо уулны таруу бол газар нутгаа тэлээд нэлээд сайхан өсөлттэй явж байна. Чандман уулынх бол газар нутгаас солиод одоогийн байдлаар бас таруу бол тодорхой хэмжээний тоогоор байна. Халуун богын хувьд бол манайх 12 онд цус сэлүүн гээд Төв аймгийн сангийн аж ахуйгаас 3 богын сангийн аж ахуйгаас 3 бог ирж тавьж байсан. Нийтдээ бол 2011 оны улсын хэмжээнд улсаас энэ яамдаас байгаль орчин ногоон хөгжлийн яамнаас тооллого хийгдвэл цэгэн тооллого хийгдвэл 300 гаруй бог бол танаас өмнө байна гэдэг мэдээлэл өгч ирсэн бол одоогийн байдлаар бол газар нутгаа тэлээд одоо баруун зүүн араад лагчуун тэгээ зүүн тишээгээ энэ 75 модгоо тэргээд бүр газар нутгаа тэлээд одоогийн байдлаар гачил өсчгөөд байна. Одоо яг тэд гэж хэлэхгүй. Хуучин 2010 оноос эхлээд явдаг байсан үеэсээ бодвол одоо 8 жилийн дараа гэж бодоход одоо 40-50-аараа өчнөөс өөрөөрөө тэгээд өсөлт нь сайн явж байна. Боргол өс бас манай суманд хэмжээгээр байдаг. За тийм ээ. Тэгээ нэ малчтын өвлж аварж агаар олон уурхайн зам явдаг. Тэгээд 2017 оны 10 сард нийтүрэгийн иргэдийн хурлын нийтийн хурлаас ажлын хэсэг гарч энэ зам завсрыг замыг зохицуулах, замын тээвэрлтийг маршрутын дагуу явуулах, уул уурхайн сайжруулсан зам тавиулах ийм нөхцлүүдийг үүрэг бүхий ажлын хэсэг гарч ажилласаа. Тэгээд энэ дагуу олон уул уурхайтай уулзаж олон газар өргөдөл гомдол гаргасан. Тэр дагуу мэргэжлийн ялалтын ерхий газраас шалгалт ирсэн. Аймгийн мэргэжлийн ялалтаа шалгалт ирсэн. Аймгийн цагдаагийн дэд даргаар ахлуулсан ажлын хэсэг ирж эрүү үүсгэж энэ зам зэврийн асуудлыг зохицуулахаар ингэж ярилцсан шийдвэр гаргасан боловч шалгалтууд ирээ явдаг, акта тавьдаг, маргааш нэргээд яг хуучин хэвийн машин тээврийн үйлчлэгээ нь явж лээдэг, тоос нь явж лээдэг. Одоо захиуртын уурхай гэхэд Сүхбаатар аймгийн баруун талаас нааширдаг. Сүхбаатар аймгийн Эрдэнэсагаан сумын 6 дугаар байг 1-р нуур багийн нутаг дэвсрийг дамжиж өгөрч бичгтийн бомт төрдгээ. Тэгээд энэ завсар болонгууд баруун хойноос орж ирдэг. Өдөрт 10 гаруй тэрэг явдаг. Тэгээд энэ Эрдэнэсагаан сумын төвд байгаа 4000 иргэний амьд явах эрх байгаль орчинд Монгол Улсын үндсэн хуулинд заасан амьд явах эрх байгаль орчноо эрүүл мэнд хамгаалах эрхийг ингэж зөрчиж асрыг тоос хуримтлуулж тоосыг бий болгож
замыг эрлж ингэж явж байгаа ийм асуудал зөндөө гарч байгаа. Замын асуудал хүндрэлтэй. Хэд хэдэн нүүрснээ уурхай байдаг суманда. Мөн Өшөө аймгийн хойноос одоо тэр баяжмал тээж байгаа. Бас нэг уурхай байдаг. Аймгийн бараа урдаас явдаг. Энд дээр бол одоо стандартын бус зам дэд үсгийн асуудлыг хийдэг байж одоо олооролт хийснээс болж стандартын бус замаар тээвэр хийснээс маш их тоосчлт үүсэж байна. Хүн даацсан машинууд зүгээр хээрийн замуудыг маш ихээр эвдэж байна. Тэгээд тэр эвдэрсэн замаар одоо янз бүрийн өшөө шинээр зам гаргаж одоо ингэж олон салаа зам гаргаж ингэж освол бэлчээр маш ихээр засгаж байгаамаа. Энэний баримт нэг бол өнгөрсөн хавар гэд нэгдүгээр бригадын гисэг иргэдийн ноолоор одоо тоосчлттай байна гэж улсын сумын авчгаа дундчаас доогоор үнээр одоо ингэж амьдралд нэг охирлож байдаг. Энэ уул уурхай компаниуд ер нь одоо тэр уул уурхай хариуцлагатай уул уурхай гэдэг үйл ажиллагаагаа бол бүрэн хайсан. Зөвхөн тэр нэг тээвэрлэлтэй хийгээд ашиглаад олж явал болоо. Тийм л зарчмаар явснаас болж одоо ингэж замын асуудлаас ийм охирол үүсэж байгаамаа. Мөн одоо нэг сайжруулсан зарим нэг компаниуд нь сайжруулсан зам тавьсан нэртэй боловч тэрний ачаал тордолт байдаг. Услага байдгүй. Ердөөд одоо зоохон нар гараад талах үед улаан тоосно. Зэзэрч гэсэн улаан тоос, хаврын улаан шорон шорох зорж байгаа юм шиг. Ийм маягаар үйл ажиллагаа болж энэ одоо ялангуяа энэ малчтын ажил амьдралд маш их хүн дарамтж оруулж байгаа. Ажил амьдрал гэдэг эрүүл мэндэд малын эрүүл мэндэд одоо малын уушиг нь тоосчод ууш хинэ өвчнгөөр өгч байна. Ноос ноолоор нь одоо тоосцайгээ тэр мэтлэнгээр одоо үн бууж байна. Ийм ажиллаад байгаа энэ сум орны одоо ямар үйл ажиллагаа дээр уул уурхайтай ямар хариуцлага таардаг, сум орнтой ямар гэрээ хэлцэл хийдэг, хуулийн хүрээнд хийсэн гэрээ хэлцэл байдаг юм уу бидэнд бол мэддэгдэх юм байдгүй. Уул нь хуулийн хүрээнд гэрээ хэлцэл хийдэг. Аль талаас тохиролцож асуудлаа шийдэх ёстой байтал. Одоо ийм байхгүй л багч байгаа юм да. Тэр уул уурхай компаниуд өөр өөрийнхөө дуурайгаад бүхэл юм дуураараа энэ уул уурхай эрхчээ дээр явж байгаа. Тэр энэ орон нутгийн малчтын эрхэнт дээр бол одоо хамаагүй болсон. Ийм л хариуцлагагүй уул уурхайн дуудаг гэдэг одоо энэ Эрдэнэтсагаан суманд бол нүүрлцгээд байгаа. Замын асуудлаар бол ийм байна. За үүний одоо улмаас болж одоо маш их тоосчлт үүсэж түүнийг одоо дагаж одоо өвлжиж хаварж байгаа айлуудын мал одоо уушиг цээж нөвдөх хүн одоо бас л одоо төдий хэмжээгээр тоосчлтанд одоо өртөж эрүүл мэндээрээ гохирж байгаа асуудлууд бол манай малчин хүмүүс бол маш их одоо эсрэг гомдол гаргаж байгаа. Үүнийг бид нэр одоо шийдэхин тулд бол одоо хатууд зам тавиулах гол зорилготой боловч одоо энэнийг тавих их усүр хөрөнгөний одоо өвчин чадал байхгүй гэдгээр одоо хойшоо тавигдаж ингэж одоо тоосчлт хөрсний хэвдвэрлийг маш ихээр одоо гаргаж байна. Энийг бид нар эхний ээлжинд одоо хайрын гучлалтай замын чигсэн тавиулъя гэсэн ийм бодлого зорилготойгоор одоо компаниудыг шахаж шаардаад ажлуудыг хийлгэж байгаа. За дээрээс нь одоо манай сумаар дамжин өнгөрч байгаа Сүхбаатар аймгийн Захиртын одоо хөдрийн машины тээвэр байна. Сүхбаатар сумын Дөхмийн уурхай нүүрсний тээвэр байна. За Дорнот аймгийн Матад сумын одоо хөөтгийн одоо нүүрсний тээврийн асуудал байна. За Дайчин Тамсаг гэдэг одоо Дорнотын Матад сумын одоо газрын тосны тээврийн одоо манай суманд 90 км явдаг. Эдгээр ингээд одоо замын одоо эвдрэл, хөрсний эвдрэл, замын тоосчд бол одоо маш их гарч байгаа. Энийг одоо бид нар бас хологдох газар нь уламжилж шийдвэрлэхийн төлөө бас одоо ажиллаж байна. Нэлээд одоо хойрог удаашралтай байгаа гэдгийг бас одоо та бүхэндээ хэлье. Энэ одоо замын асуудлыг бид нар засуулах бүр цаашлах юм бол бетон зам тавиулах, хар зам тавиулах ийм бодлого зорилго байвч өнөөдрийн хүртэл одоо тавиагүй ингээд жил шахам одоо тээврийн ажиллагаа явагдсаар байж байна. Эхний ээлжинд энэ компаниудын одоо шийдвэрлснээр бол одоо хайрын гучлалтай зам тавих ийм одоо шийдтэй. Тэгээд хайрын гучлалтай замаа бол одоо эхлээд одоо аймгаас наашаага эхлээд ингээд явж байгаамаа.
Энэ тооцолтыг одоо бид нар дарахын тулд хологдох газар яамдуудад бүгдэнд нандсан. Энэ асуудлыг одоо түргэн шуурхай шийдэж ард түмний одоо энэ бухимдал гомдлыг одоо тайлах хэрэгтэй байна гэдгийг л одоо хүсч ажиллаж байна.